Сайн уу хаа? Сайн уу? За альсан сайн уу? Сайн. За юу сонсож байгаа? За. Нэг ийм банкан зэргийн алхахуул доо. Дарс рекламах хэрэг байна. За. Та гоё нөгөө нүр царай нь болоод тоглоод өгөх боломж байна. Гэхдээ жоохон даалт хэлбэрээр явагдана. Яг юу юм? Хайх юм уу? Үгүй дарс гэж ойлгож байна. А ер нь бол энэ Алкоголны рекламын тухай хууль чи айл эрт гарсан хууль шүү дээ. Тэгээд ер нь бүгдийг нь карацсан заагаад ингээд реклам яатсан байдаг. Гэтэ яг одоо хууль нь ч яг би ер нь бол танаа үе гэж айгүйх аригдсан үе юм байхгүй юу? Одоо тийм онгой биш тагсан. Ирэх насныхаа жоохон зээлээд дуусчих шээ. Тэгэхээр бидний үеийнхнээс ч одоо ингээд арих ухаан багасаа залуучууд ер нь хэрэглэхээ болоод тий лаасаа юм уу зогтоод өвдөлтөд арих ухаан ухаан болоод ингээд хахад би ийм алкоголны реклам сурчлаг ер нь хийхгүй гэж боддог байхгүй. Аа тэгвэл хаа өөр санал болгочхоор Үгүй би ч гэсэн бас ингээд чамд телевиз тоглол зүгээр мүгээр гэж санал болгомооргүй яг. Тий. За. За тэгвэл яриа. Окей, ойлголоо. Хуулиа мөрдөө.